Тийм ээ. Барилгачин. Барилгачин. Тийм ээ. Би болгоё. Барилгач. Би болгоё. Барилгачин. Хөтөөчхөн ирэх захир. Барилгачин. Хөтөөчхөн тийм үү? Барилгачин. Барилгачин. Амтэн тижээх за мод чин мод чин Би болгоё. Уур хачин. Тийм үү? Уур хачин. Захир хөдөөч хүн ирэхт. Билэн байж хүн. Элин гүйтгэй. Захир юм байна. Барилгач. Шансс.
Эрэ гүцтгий. Thank you.
Чал сон. Гүцтгий. Тим. Гүцтгий. Okay.
Thank you.